За, бид нар нэг элэг үзүүлчих. Танд за та юу яачих? Дуруу нэг амьтан хэлчих. Дуртай ямар ч юм. Ямар ч юм болох юм. Ямар ч юм. За, хэл. Би ч одоо хараагүй амьтандаа л дуртай даа. Халим, акул, загас гээд. Тийм үү. За, тэгвэл юу вэ? За, та мөнгө байна уу танд? Бэлэн мөнгө? Хэд ч юм. Хэд ч юм. За, одоо надад ингэ 1000 төгрөг шүү дээ, тийм. За, дарж байгаа. 1000 төгрөг аваад 1 2 3. За. За, амьд загас, та өөрөө хараа үзтээ. За, нэг амьд загас гарч. За, дараагийн хэлэг би танд одоо юу вэ? За, надад энэ кофе байна. Кофе тий. За, одоо анхааралтай авч. За, 1 2. За. Тэгэхээр кофе гарч байна. Яаж юм бэ? За, юу вэ? Танд юу вэ? Нэг одоо бүгж ч юм уу, нэг тийм хөгжлийн материал юм. За. Яа. Энэ маркер дээр дурын хүссэн тоогоор биччих. Тэр энэ цаас дээр бичих. За. Бичсэн үү те? За. Тох. За, одоо энэ бүгжийг анхааралтай харж байгаарай. 1 2 3. За, та өөрөө гараа гүйлгэж үзэж болно. Бүгж агаар тэнцэж байна. За, ийм байна те. За, энэ цаасан дээр та тавын тоо зурсан биз дээ. Энэ таны сонгосон тоо. А энэ тоо бол одоо та энэ цаасан дээр бичсэн дахиж давтахгүй гэсэн үг. А энийг болохоор одоо анхааралтай сайн хараарай. Тавын тоо тийм үү? 1. Гараа шууд татаж. Аль? Аль ч юм. За. За, одоо харж байгаа. 1 2. За, хоёр дахь үг үзээрэй. Чи сая бичсэн биш үү? Би одоо ингэсгээд юм да. За, танд баярлалаа..